Та ийм байрлалд хэр удаа суусан бэ? Тэгвэл яг одоо хүзүү мөрний чилээ гаргах, хуян арилгах дасгалыг хамтдаа хийцгээе. Нуруугаа хэцлээ сууцгаая. За мөрийг тойргоор эргүүлээ, цэжиг дэлгэлээ. 2 3. Хоёр гарыг урагшаага бариад за баруун гарыг дээгүүр нь давууллаа. Ороолоо. За дээшээ доошоо хөдөлгөе. Амьсгал аваад, амьсгал гаргаад. Амьсгал аваад гаргалаа. За дээшээ өргөд барьлаа. Амьсгал аваад, амьсгал гаргалаа. 2 3 4. Амьсгал аваад, амьсгал гаргалаа. Тайвширээ. Одоо зүүн гарыг дээгүүр нь давуулаа тавилаа. За тохоогоо тохон дээрээ давхарлаж тавиад ороолоо дээшээ доошоо ингээ хөдөлгөе. Амьсгал аваад, амьсгал гаргаад, амьсгал аваад, амьсгал гаргалаа. За дээшээ өргөд барьлаа. Амьсгал аваад, амьсгал гаргаад 1 2 3 4 5. Тайвширээ. За гарыг булгаа цэжиг дэлгээд мөрийг дахин тойргоор эргүүллээ. Амьсгал аваад, амьсгал гаргалаа. Өшөө бүр далаацтай эргүүллээ. Чих рүүгээ ойртуулъя. Амьсгал аваад, амьсгал гаргалаа. Хамтдаа дасгал хийсэнд баярлалаа.